Улсын хурлын дарга гарах юм шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2021 оны 6 дугаар сарын 29-ний өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн төсвийн доктортой байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн хил хязгаарлах асуудлыг төсвийн байнгын ороо 2021 оны 7 дугаар сарын 1-ний өдрийн хурлаанаараа хэлцлээ. Монгол Улсын засгийн газраас сар дахлын эсрэг цаашид авч хэрэгжүүлэх шаардлагатай арга хэмжээнүүдэд шаардах төсвийн зардлыг төсөв тусгаснаар төсвийн алдагдлын хэмжээ дотоодын нийт бүтээгдэхүүний 8.8% төрж нэмэгдэхээр байгаа нь төсвийн доктортой байдлын тухай хууль заасан төсвийн тусгай шаардлагуудын хязгаарлалтуудыг хойшлуулан өөрчлөх шаардлагын үднээс хууль заасан нөхцөл болон бодлогын өөрчлөлтийг хуулийн төсөл тусгах нь зүйтэй гэж үзэж хуулийн төслүүдийг боловсруулжээ. Байнгын оролцоогоор хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын их хурлын гишүүн тэмүүлэн Монгол Улсын засгийн газрын гадаад дүр болон төсвийн тэнцлийн алдагдлын талаар асуулт сууж хариулт авсан болно. Мөн Улсын их хурлын гишүүн тэмүүлэн төсвийн доктортой байдлын тухай хуулийг онцгой нөхцөл байдалд шангуулан ажиллах, цар тахлын энэ үед эрүүл мэндийн салбараас бусад салбарын хөрөнгө оруулалтыг танах зэргээр цар тахлын эсрэг бодлогоо тодорхой болгох, мөн төсвийн сахилгыг хариуцлагыг сайжруулах зүйтэй. Улсын их хурлын гишүүн бат чаргал төсвийн орлогыг зөвхөн төсвийн урсгал, хөрөнгө оруулалтын зардлыг санхүүжүүлэхэд биш, тодорхой хуваар нь хөгжлийн банкны их хөвсрийг нэмэгдүүлж, үүгээр нэмэн үртэг шингэсэн эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх хэсэг чиглүүлэх зүйтэй гэсэн саналуудыг тус тус гаргасан болно. Төсвийн доктортой байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцэхийг байнгын орооны хурлаанд орсон гишүүдийн 57.1% саналаар дэмжиж чуулганы нэгдсэн хурлаанаар хилцүүлэх зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрх хэмжүүдэ төсвийн доктортой байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн төсвийн зарим тусгай шаардлагын үйлчлэлийг төр төгөлзүүлэх, мөрдөг хугацааг хойшлуулах тухай хуулийг хүчингү болсон тооцох тухай хуулийн төслийг хилцэг сахилт арга төсвийн байнгын оронд санал өгөлтийг хилцэн шийдвэрлэх та бүхнээс хүсье.